Mae mae tu tu jin si di mi chim bi bam bo jin bi du jin ma shen shen de gan zhao wei de jin de hua de sna wei shan da su wan de. Sei sei bai За сайн басан топ хүнд энэ лонг гэв энэ хөргий. За крипто цэцэлт дээр нэлээд халуухан зүйл их болж байгаа шиг байна. Нэг хамгийн халуух нь бас биткойн өөр өсөлттэй байх шиг байна. Гэхдээ крипто цэцэлт дээр болсон мэдээ нь сайн мэдээ бол байсангүй. За ерөөхдөө чамуу талдаа мэдээ байсан. Тэр тусмаа BNB coin гэдэг зүйлийг хадгалдаг хүмүүсийн хувьд. Сизи. Окей. Та чарайд бичээд байгаа. За тэгэхээр юу болсон бэ гэхээр Binance гэдэг бирж гэмт хүмүүсийн мөнгөний одоо ингэ дамж өмөрцгийг болсон байна. Бас дээрээс нь тухайн бичиг хэшэлдэг хүмүүс одоо нэг хөвчлөхөд авч үзэхдээ төлбөрийн хэрэгслэр нь энэ бичиг ашиглаад энэ бичигээс гүйлэн гарцсан байна. За тухайн биш бол одоо ингэ бүрэн хяналттай байх хэвээр одоо ингэ нэг хүний удирдлагаар байдаг бич байж ич энэ зөвлөдүүдийг ингэ өөрөхөн доо явуулаад байна гэдэг чинь маш том асуудалтай зүйл ээ. Тэгээд хит хитэн одоо ингэ дүрм дүрм заалтуудыг зөвшөцсөн байна. За тэгээд энэний үндслэр бол ингэ одоо Америк нэгдсэн улсын Treasury Department гэдэг байгаа. За тэднийхээс болгон гот Binance гэдэг биржт нь 4.3 тэрбум долларын одоо торгуулийг нэгтэлж байгаа. За захирал алдах CC-д нь болгон гот хувьд нь 50 сая долларын торгуулийг нэгтэлсэн. За тэгээд дээрэс нь хийсэн үйлдэлт нь 18 сар хүртэл хойрох ялд болож магадгүй гэдэг зүйл яригдж байгаа. За CC бол өөрөө хувийн баталгаас гарцсан байгаа мөлий. За хувийн баталгаа нь бол ямар нэгэн байдлаар би бол энэ шүүхэл батлагдах тэр ботал юу аахгүй алга болохгүй. Тахгүй юм тэр хийгээд олцохгүй. За дээрэс нь өөрхөн албан тушаалыг хүлээлгэж хүссэн байгаа. Аа тэгээд шүүхэр толгоос 14 хоногийн өмнө Америк нэгдсэн улсын газрын дэвсгэр дээр одоо ингээд очсон байх болно гэдэг хувийн баталгаа гаргасан байгаа юм билэ. Тэгэхээр бэж за сая ингээд биржээр нэгээд дамжуулах хувь бас бүгэ эргэлдээд байгаад нь компани буруутгаад байгаа юм уу? CC буруутгаад байгаа юм уу? Компани. CC бас буруутгаж байгаа байхгүй юу? Одоо гэдэг нь удирдлагын mismanagement одоо буруу мэлдэн гэх юм уу. Тэгээ яг failing charge-ыг би яг орчуулж чадахгүй байналаа. Failing charge гэж яваад байгаа юм лээ. Тэгэхээр яг наач болов асуудал нь яг тийм байгаа боловч яг бүр цаанд юу гэнэ бол яг үндэ хэрэглэгчээ нэг тавиад байгаа юм шүү те. Энэ хүний мөнгө ийшээ явах ёстой, ийшээ явах ёстой. Тэгээ тэр заавал яг юуны мөнгө вэ гэдэг би угаас мэдэхгүй учраас шалах бид нар хүний asset-д ямар нэгэн шалгалт хамаагүй оруулахгүй учраас ингээд гүйлгийг бол хамаагүй явуулахын төлөө буруучаад байгаа юм тийм үү? Тийм, ер нь тийм гэсэн үг. Тэгж ялцж болох байхаа. За ямар ч байсан болон төсөлөлийг бас тэгтэй амиг гоо тайлбарсан байлаа. За Coinbase-ийг болон гоот SEC өнгөрсөн жуулдаан судалдаад ингээд шүүхт утсан асуудал нэгэлсэн явж байгаа тий. Аа тэгэн гоот Binance-тэй энэ торгуул нэгтэлж байгаа ихэд бол огцсон хөрсөн байгаа штэ. За танах буруутай юм байна гэдэг нь тийм ээ манах буруутай болохын шүүжин торгуулаад төлье. Аа тэг хамтран ажиллаегээд ингээд Binance нэг хөлөнг шүүлэг гэдэг мэдгэл гарахын өмнө яг өмнөх үдэн Кракен гэдэг бүрж бас ингэ шүүхт удагдсан байгаа. Сект. Тийм үү? Тэгээд Binance-тай болон гоц гимрууд үйл ажиллагаа танах юм хийсэн байна юм уу? Цаг манах юм болсон нь үнэн байна. За бид нөхөлөн шүүрлөө. Тэгээд ингэ хэрхэн яаж хамтарч ажиллах вэ гэдэг юм уу? За танах торгуулаад төл гэдэг зүйл ярьцсан. Тэгээд хамтран ажиллах явж байна те. За тэгээд ийм юм өмнө криптогийн түүхэнд ерөөсө болж байгаагүй юу гэвэл яг торгуулийн дүн нь бол одоо ингэ 4.3 тэрбум доллар гэдэг амар өндөр дүн байгаа шүү дээ. Энийг Binance гэдэг бүрж төлж чадахгүй гэдэг асуудал айгүй яригдсан. Чадна. Сэтгэл дээрс. Хэрэгжтийнх нь одоо нөгөө нэг Binance-ийн хэрэгжтийн мөнгө болон Binance-ийн өөрх нь ингээд юу яалт нь одоо ингээд тийм төсөв төсөл байдлаар ашигладаг гэдэг санана. Сафу тийм их мөнгө байгаа. Хангалттай тэрийг бас ингээд одоо шинэ захирал нь Richard тийм ингээд хүн одоо ингээд өөрөө Twitter-ийн хуудас дэмжлээ тавьсан байлээ. Тийм учраас тэндэр ямарч асуудал одоо санаа зовх шаардлага байхгүй. Үйл ажиллагаа хөдөлгөөр юм аа гэдэг зүйлийг ярьсан байгаа. Окей. Тэгээд сонирхолтой нь өмнө нь яг ийм зүйл болж исэн юм билээ. Тухайн үед BitMEX гэдэг бирж одоо дэлхийн номер крипто бирж гэж явж исэн. За тэр BitMEX гэдэг биржийг бас ингээд хувь бүсгүйлгээ хийсэн байна аа. Дамжин өнгөрүүлсэн байна аа гэдэг үнслээр буруутаад бас юу гэн захирлыг ингэж дуудаад шон тавина гэдэг асуудал толгож исэн. Гэхдээ хожилын тэнс хангалтсах хэрэггүй явж исэн юм билээ. За CC-д ч гэсэн 2-5 жилийн тэнс хангалтсах юм байгаад явчих байхаа гэж үзэж байгаа. За CC тэр graphic-ийн дараалч тий. Яг тэр яг огцруулсны дараагаар юм хэд бол Bitcoin унсан биш харин эсрэгээр нэлээд өсөлтөө зүйлжсэн байх тийм. Тэгэхээр одоо яг хэрч бас нэлээд bear market-ийн төгсөл, bull market-ийн эхлэл байхтай яг тийм болжсэн байх тийм. Тэгэхээр яг энэ бас нэг юм cycle юм тавтагдаа нөгөөдөө нэг өгсөн нэг тийм мэдээ нэл явдлаа тийм. Тийм яг зөв. Тэнгүүт яг crypto Twitter очиход юу гэж ярьж байгаа гэдэг тэнгүүт crypto толгож болох одоо ингээд worst possible юмнууд энийг болчлоо тийм. Байж болох хамгийн муу зүйлүүд нэг бол айлцны болчлоо. Тэглээгээд
үн л унсангүй. За энэ мэдээний нөлөө бол ингээд цацал амар шингээгээд авчлаа шин. Хүртээ хортой шингээгээд авчлаа. Эсвэргээр энэ буул маркетинг хийлж магадгүй. Харин одоо жинхэнэ спот ETF ч гарч ирэх гэдэг юм шүү. Гэдэг одоо нэг яг нэг талын хүлээлт үүсчихлээ бол юм л да. Тэгээ одоо бас нэг хардлаа хард төрүүлээд байгаа юм. Coinbase 10% гэн BlackRock гэсэн шүү дээ мэлэж шүү. Тэгэхээр юм хэдэн яг ETF батлагдлаа гэхэд мэдээж маш их хөрөнгө Binance дээр volume нэлээс учраас тэр volume гэл илүү өөрсдийнхөө хөрөнгө орсон компанид оруулах гэсэн юм тийм. Хуйлтаны бол энэ амар сүртэй аймаа тавьчихад энэ Joy Rogue-ний подкаст юм ярьчих. Тийм шүү. Бас тийм ярьсан ялч тийм ярьж байгаа юм байна лээ. Тэгээд хэдийгээр Америкт нэгцүүлсэн тийм бүртгэлтэй команд биш ч гэсэн тийм Binance-ийн үйл ажиллагаанд бас Америк нэгцүүлсэн хяналт тавьж ажиллана гэдэг зүйл яригдсан байлээ. Тэр юу нь бол Америкт бол баг ганц үдэж чадчих байгаа нэг Coinbase crypto.com үйл үлдэхнүүдээ. Тийм Kraken бас шүүхт утгацсан ба. Өөр жигтэй биш байгаа хаа. За тэгэхээр одоо нэг асуулт зав. Бүгүн ямар биржийн CEO хасан гэнэ? BitMEX. BitMEX одоо байд юм уу? Бага бага бага. BitMEX байгаа шүү. Хаа нэг нь одоо? Нилээ муу юм тий. Тий. Тэгэхээр Binance ирээд үчигсэн. Аа бүрээ. Гайг уха. Гайг уух. Би бол гайг уух гэж байгаа. Тэгээд бодоод гин уусах ингээд байна. За ямар ч хэрэв нэг ямар нэгэн байдлаар бас та өөрөө криптод санаа зовж ивэл давхар нэг өөр биржийг бас ашиглаж үзэх нь хөнгө нэг өнцгөөс ислам хаа. Яг нэг сагсан тийг олон сагсан нэгээ тоогоод авчихсан. Боломж байна. Магадгүй л энэ. Тэгвэл тэрэн дээр сэки өөрөө биржийг санал болгодог. Аа. Тийм. Сэкигээ бийж байгаа. Тийм. За ямар ч чадваргүй бийжээдэг шүү. За ямар ч иймэрхүү байдлаар болсон. За тэгээд энэ хооронд юу болсон бэ гэдэг жахаад. За энэ асуулт дэлгэцээс өмнө Grayscale юутай Spot ETF-ийн асуултаар Америкийн санхүү цэцлэх хороотой уулзлаа гэж хэлжсэн. BlackRock бас уулзлаа гэж хэлжсэн. Тэгэхээр энэ асуудлыг ингээд давтсаж байгаа нь бас үнэхээр тохиолдол үгүй юу гэдэг зүйл бас айгүйх явж байлаа. За энэ хооронд coin-уудаа харлаа. За. Одоо тэгсэн чинь Solana угаасаа айгүй гой өссөн байна. Аа. Тэгээд гомт яг биднэрийн нөгөө нэг хөрөнгө оруулаад ид байх үед бол гомт Solana-гийн 60 гэдэг нь бас мөрөөдлийн хямхан үнээс юм билэ. Тэр чинь яаж бор 100 мөн гарсан шүү дээ. Тэгээд 300 ч хүрлээ лээ. 300 ч хүрлээ. 160 260 гэсэн шүү дээ. Тэгээд одоо яг энэ үнүүдийг харахад яг тэр үеийн үеийн сэтгэл зүйн харьцуулалт яг бүгдээрээ хөсөмж төмөд байгаа юм билээ. Тэгээд эргэд бодход ер нь одоо ер нь их мөнгө орж ирсэн coin юу байсан бэ гэдэг нь Solana Link, тэгээд бас DYDX тухайд бас хөрөнгө хэрэгжүүлсэн төслүүд нэг ADA, XRP, Shiba Doge, FX гэсэн төслүүд байна. За тэгээд DOT нэр харьцан DOT төр зүйн хамаагүй хөсөлт орж ирээгүй байгаа. Гэхдээ айгүй сайн гэж яригддаг төслүүд шүү дээ. Тэгээд уул энэ нь Polygon байх хэрэгтэй. Гэхдээ Polygon нэг яагаад тэгж сайн өгсөн гэж хэлж чадахгүй байгаа юм. Наас хэлгээр орчих. Тийм, наас хэлгээр орцсон учраас. Тэгэхээр next die бич болох юм аа. Малтик болчиход байна. Тийм. Тэгэхээр сайн яа, тэний comment орцсон coin-ийн portfolio үрдэл бол бас дайж байх нь ямар тал юм бэ? Түүхэн датанаас арах юм байна. Тэгээд rune гэдэг coin-ийн одоо сарын гүйлгээний хэмжээ огцон өссөн байлээ. Яа. Гэхдээ эдгээр нэг анхаарах юм байгаа нь crack-ийн одоо тэр нэг sect-ийн шүүхтэй байгаа шүүхийн асуудал дээр болонгууд Solana ADA Polygon, ICP Cosmos Alpha гэдэг төслүүдийг болонгот үн цаас гэж үзээд бүртгэлгүй үн цаасыг coin бир зарсан гэж тулгатаад байна. Тэр нь одоо эдгээр энэ coin-ыг бас өсөлтийг хязгаарлаж байгаа нэг зүйл нь байж магадгүй. За шинээр гарч байгаа төслүүдээс нэг сонирхолтой төсөл гэдэг нь Bonsai гэдэг төсөл байна. За энэ болонгот ямар нэгэн байдлаар code бичгүүгээр web уур орчинд coin гаргах ч юм уу блокчейн төсөл хөтлөх боломжийг олохоор одоо нөгөө нэг pink sale-ийн өсөлтөгч гэж ажиллаж байгаа юм байлээ. Аа тэгээд хэрвээ та одоо яг airdrop-о ер нь ингээд хийх юмгүй бол airdrop хийгээрэй гэх юм. На fast life-ийн ярьж байгаа бол одоо гаргасан пост-ыг харахад blast layer 0 тэгээд dx25 юу 25 гэдэг энэ төслүүдийн airdrop-ууд бас хийгдэх магадлал өндөртэй явж санаалууд нь олцсон байлээ. Аа хэрвээ та Twitter account байдгүй бол нэгэд энэ хүнийг дагаад тэр airdrop-ийн даалгавруудыг хийгээд байгаарай. Хэл зөвлөмөр байна да. За ингээл энэ лайн дэсээ. Тэгээд энэ тоо мэдээ ингээд дуусчихын. За тэгээд technical analysis руу орнгоот нэг гоё зүйл байгаа. Тэр нь болон зах зээлийн одоо ингээд үн болон арилжаачдын сэтгэл зүйн зүйлээ харуулсан чарт байлээ. Тэгээд тэрийг ингээд биткойн чарт таарчлаа харангууд бид ингээд бүр яг явж байгаа юм шиг ханш харагдчихлаа. За тэд нар л одоо орцгоё. А тэрнээс өмнө хэрвээ та ямар нэгэн байдлаар крипто зэрэг шинэрхэл тавьж байгаа бол Binance юм уу Bybit биржийг ашиглаарай. За Forex-ийн хувьд бол XMBD биржийг санал болгож байгаа. XMBD биржид бүртгүүлээ та шууд мөнгө депозит хийх шаардлагагүй. Тухайн биржид биржээс өгч байгаа $30-ын арилжааны эрхийг хэрэглээд өөр хүн мөнгө эрсдүүлэхгүй арилжааж турч үзээрэй. За ингээд technical analysis юм болно л гоо шууд орцгоё. За сайн байна уу та бүхэнд энэ зүйлийг өргөе. Тэгээ technical analysis бүлэгтээ одоо хэсэгтээ тавтай морил. За бидний хуваалцах өгсөд байгаа зүйл нь болгоод энэ зах зээлийн
одоо чи чит гэдэг байгаа одоо зах зээлийн сэтгэл зүйн яаж явдаг вэ гэдэгт тайлбарсан. Энэ яг одоо BTC болон одоо крипто зах зээлийн ханштай их ойрлцоог харагдаж байгаа. Хэрвээ харах юм бол одоо тэр нөгөө нэг зүүн дот хэсгээс бид нэр одоо ингээд ихтгэл найтвар гэдэг зүйлээ аваад итгэхгүй байсан хүмүүс нь одоо энэ ковид штэ ковид үеэр итгэхгүй байсан тэр доош нь болцоод тэрнээс хойш ногцсон өсөд за ер нь бол ингээд 100 200 мянга гэдэг таамаглал их гарч ирсэн тийм. За тэгээд энэ уналтын үед ч гэсэн айгүй олон хүн алдсаар л байсан. Одоо бидний итгэдэг компаниуд одоо бас ер нь бол амжилттай буцаж ажиллана гэдэгсээ FTX, Luna гэх мэт уналтууд болсон. За одоо ингээд бүгдээрээ гарцгаая гэдэг энэ уналт ч гэсэн болсон шүү дээ. Сая 16 л үүссэн баг тийм. Dot Euro л нь. Харин одоо болонгууд яг эдгээр паттернд өвссөн. Одоо тэр хүмүүсийн 2-3 жилийн өмнө одоо ажиллаж байдаг гэсэн хүмүүс ихэнх нь ингээд шантраа гарцсан энэ үед яг ингээд өсөлт болцсон. За одоогийн энэ deep болонгууд за баг CZ-ийн нөгөө нэг асуудлыг хилчих болохоор байхгүй. Хамгийн том бирж нь хам одоо ингээд хамгийн том асуудалд орцсон явж байгаа тийм. За энэ өсөлт бол угаасаа ингээд сайн үржлэхгүй ээ гэсэн одоо ихтгэл найдвар байж байгаа. Тэгэн гут энэс цаашаа дахиад энэ дүр зураг ингээд татгатаад явдаг гэсэн нэг тим юм байт юм байна. Тэгээд яг энэ шитийг биткойны ханштай харьцуулахад харах юм бол техникл дээр бол ер нь ойрлцоод ханш бас нэлийн хөдөлсөн байгаа харагдаж илээ. За харин одоо ингээд жинхэнэ скихан техник анализ л орцгоё. Тэгэхээр эндээс харагдахтаа бол за одоо энэ дээр бол ингээд hope биш те ихтгэл найдвар болно шүү дээ. Одоо яг хас энэ графикнаас өөр юм өнгөтэй юм байна л да. Одоо л яг энэ цинкэр өнгөрөөгөө энэ hope mic-тэй өнгөрөө илүү орж иж байгаа юм байна тийм үү. Тэгэхээр одоо энэс цаашаага мэдээж ингээд цаашаага явах юм бол дараагийн bull market одоо энэ эхлэлийн цаг дээр ингээд байж ч боломжтой байна гэсэн л ерхдөө сэтгэл зүйн талаасаа маркетинг дүгнэлт юм байна тийм үү. За окей. Нана хэрэгтэй хэрэггүй мэрж идэг. За окей, та тэр чахав. Ямарсан сэтгэл зүй талаар ууса маркет уу сана хүний сэтгэл зүй байгаа учраас те. Одоо шинэ дэг хүмүүс үнтэй байна гэх юм бол зарж байгаа нь өөр энэ сэтгэл зүй байгаа даа те. Хүнээс тийш гарч чадахгүй маа гэдэг нь масс сэтгэл зүй байгаа учраас зарж байгаа. За доош унаад ороод ирэх юм бол энэ хөл өнөхөр хямдхан үн юм байна гэсэн олон хүнийс энэ дүгнэлт байгаа учраас нэлээд олон удаалтаа олдод орчроос хаш өсөж байгаа. Тэгэхээр ууса маркетинг сана хүний сэтгэл зүй ууса чуул холбоотой. Тэгэхээр дандаа том дандаа хэрэгтэй зүйл ярьдаг тас баярлаа. Аа та хоёр өөр юм яриаш. Ном сонсон та бүхэнд бас баярлалаа. Аа ядар. За окей хэдүүлээ. Total market cap 2 буюу за altcoin-ы талаар нэгтэн нэлээд батарейг анх зураад дэс төрх юм бол ерхэд бол инцэг төрх боломжтой гэдэг талаар нэлээд олон дугаар дээр одоо ихэд залхах тал ярьсан дөө. За ямар ч байсан эхний альжинд бол таацсан дээр ирсэн. Маш одоо олон удаагийн шалгалтын хөдөлгөөн бол одоо энд орж байж байна. За арах юм бол одоо нөгөө сэтгэл зүй гэдэг зүйл чинь дараачаад дэшигээ инээс дэшигээ хагараад бай хөдөлгөөн хийхээр хүмүүс сэтгэл зүрэхгүй шүү дээ. Энэ одоо ингээд бас найдвар төсөл мөн үгүй шүү гэдэг дээр хүмүүс эргэлзээд байгаа нь энэ өөрөө ингээд чартн дээр харагдаад байна. Дэшиг өссөн боловч эндээс хэрсэн маш хэмжээний заралт орж ирээд хүмүүс ерөөхдөө бол үүнээс дэшиг л одоохон бол гарахгүй. Энэ бол энэ үнэхээр тулцсан ашиг авахд бол хангалттай үнэ гэсэн байдлаар зараад байна. Тэмүү зарим талаараа доошо жоохон унаад ороод ирэнгүүд нок энэ бол хямдхан болчлаа гэд их нь аваад байна гэсэн. Энэ мага батарын нөгөө diamond top гэдэг батарын байлаа гэдэг шүү дээ. За text мэдгүй. Тэр diamond-ийг үнэ хэлсэн дэр. За окей. За тэгэд ямар ч байсан одоо юу болоод байна вэ гэхээр за одоо. За нэг жижиг 15 дээр зурж ирсэн. Батарын байна. За ямар ч одоогийн байдлаар бол дээр таазан дээрээсээ хөдөлгөөн аваад байна. За дээр нь хоёрын daily dove дээр бол ирээд энэ таазулж байгаа нь шалгаад шал болоод байгаа. Тэр одоо яг энэ хэмжээний хувь тал нэг юмрхүү сайдвай маягтай хөдөлгөөн зөвхөлж дээ. Тэгэхээр миний хувьд яг сонирхолтой байна вэ гэхээр дээшгээ сэтэрчих юм бол pull back үлэх бодол байна. За үгүй бол энэс доош одоо авас доош хөвдөд одоо энэ шал одоо таацлаад байгаа. Энэ цэгээ доош хөвдөд аль нэг тал руу нэрсө pull back хүлээх юм хэрэгтэй бодолтой байна. За ерхэд бол энэ логт бол амар хүчтэй том муу мэдээ бол гарсан. Тэгэхдээ маркет бол тийг бол маш хурдан шингээгээд энэ бол тийм ч муу мэдээ биш юм байна гэдэг үгдлээс ихэд бол буцаад хааштай жий татцсан байдалтай бол байгаад байна тий. За BTC dominance хэвд бол за хэдүүлгийн гарсан таамаг бол за хайр хийгээ яваад байгаа. За одоо эндээс бол нэг юм хөө доош ундаг. Унах магадлалтай батарей нүүсцсэн байгаа. За унах юм бол энд орж ирсэн үнц хөдөлгөөн маань ийш орчих боломжтой гэдэг. Тэгэхээр BTC dominance унжин гэдэг чинь өөрөө биткойн лөө биткойнс мөнгө гарж ийна. Илүү альткойн лөө орох магадлалтай гэсэн утга санааг илэрхийлж байгаа хэрэг тийм үү? За эсвэл хүмүүс альткойн биш илүү тетер буюу стейбл маягтай хөрөнгө оруулалтыг илүү мөнгөө илүү стейбл маягтай байлгахыг хүсэж байна гэсэн иймэрхүү тохиож магадгүй юм. Тэгэхээр энэ батарейг бол нэлээд ажиглаж байгаа минь хэвэл энэ мандаа шүүстэй стрэйт ороод ирэх юм бол USDT dominance хэвэл дээшээ өсөө. За биткойнэд бол доошоогоо
чиглэл рүү орчих магадлалтай. Тэгэхдээ энэ бол яг жижигхэн цагаар юм байгаа боловч энэ ч нөр том цагаар харах юм бол нэг иймэрхүү том паттерн зуржиж магадгүй. Доош унала. Энд дээрээсээ дахиад нэг иймэрхүү дээш хэсэг магадлал паттерн үүсээ. Паттерн дотор паттерн үүсээд дээрээ таац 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 доорошал шал шал гэд дээшээгээ буюу бүр том цагийнхаа энэ үнцөлдөлгөөнийг ишиг ороод авчих магадлалтай. Үндсэн чанал нь бас хаашаа задрахгүй гэдэг нь чухал байгаа юм. Тэгэхээр одоо ерөнхийдөө энэ аль аль талтай ерхэд бол боломжийг хараад аль аль талтай боломж нь тэр тал руу нөлөө арилж яах гэж үзнэ гэсэн үг. За BTC дээр ерөнхийдөө бол за би өчтөр нэг юм рис оруулсан байгаа. За хүмүүс яг маркетинг ямар харж байна гэсэн. Ихэнх нь бол ерөнхийдөө бол доош нэлээ шорт арилж яах гэсэн. Хүлээлттэй бол байгаа юм байна лээ. За. За энийг үл ойлгоч. За миний өвч гэсэн ерөнхийдөө бол би ч мас энийг шүүд. Мм. Би ч хар мас гэдэг чинь тийм шүү дээ. Ядуу ч нэг харангүй тий. Хар мас гэдэг чинь. За ингээд beer shop-тай нь бол ерөөдөө бол дээшээгээ доошоо fake out нилээ ихтэй. Мэдээ мэдээл ерөөдөө ихтэй 7 хоног өнгөрч байна. Хоног өдрөд өнгөрч байгаа шээ тест шинэ левиг татсан байдалтай бол байна. Таныг бол би миний бодлоор бол доошоо нэг шалгаад нэг 32k гэдгийг бол нэг шалгах чулуу гэсэн. Одоо нэг туйлын хүсэл байна гэдэг шээ. Одоо энэ дээр би тайлбаржилсэн тий. Энд юм шал байна аа. Стерж очиад дэжгүй pullback болдгоо. Одоо энэ тэгэхээр энд нэг шал байна аа. Стерж гадарцсан дэжгүй pullback болдгоо. Хараад ирчүүл нэлээ дэжгүй buy хөдлөх юм бол эндээс илүү орж ирэх магадaltaй гэж харагдаад байна. Тэгээ энэ чарт ч болонго 4 цагийн чарт байгаа тий. Тэгээ 4 цагийн чарт учраас энэ одоо skin-ийн яж нэлийн дагуу явлаач гэсэндээ энэ уналт бас тийм ч хурдан орж ирэхгүй байх. Нэлийн одоо урт цагийн ярилж байгаа. Йоо шинжилгээ болчиход шүү дээ. Swing market одоо чинь нэг ингэдэг 15-р оруулах юм бол энэ чинь өөртөө бид нар яг ийм батарей хөл жижиг дотор ол иймэрхүү батарей нүссэн байгаа. За ойрын хугацаанд гэх юм бол за энэ дэшийг ингээд шалгалаа гэхэд энд нэг иймэрхүү таа зүссэн байгаа. За энэ викүүдийг нь оролцуулах юм бол энд нэг юм таа зүв. Нэрхэд бол баг цаг дээрээ энд ирэхэд юм таа зүв байна. Таа эн маш хүчтэй уналтын хөдөлгөөн маань эндээс хариу үйлдэл аваад хүчтэй өсөлттэй хөдөлгөөн болсон ч гэсэн 37900 за 38000 гэдэг дээр хүмүүс зараад байна те. За маш хэмжээний хүмүүс зарлтын хөдөлгөөн орж ирсэн. Дахиад доотлийн тренд лайн дээрээ суппорт одоо ерөөхдөө хүчтэй өссөн. Дахиад 38000-аар ойртож байгаад унсан. За энэ бол ерөөхдөө Binance-ийн нөө мэдээ талбартай, CZ-ийн мэдээ талбартай уналт байсан. Тэгээд CZ-ийн албатай мэдээ бол тийм ч хүчтэй уналт бол байж чадсан уу те. Доошоо бас л маань том цаг дээр вик татад дэшиг спорт аа дэшиг спорт татгата маш хүчтэй дэш өсөлсөн боловч дахиад 38 дээр өрөд ирсэн. За тэгэхээр одоо дахиад миний бодож байгаа үйл юм бол 38 дээрээ дахиад өрөд ирэх юм бол шорт арилж бага хэмжээний стоп лосс тавьж хагаад үзнэ. За хэрвээ дэшигээ мэдээж маркс сэргээд явах юм бол тэрэд пул бак хөдөлгөөний хүлээнэ л гэсэн үг. Ойлгомжтой. Ойлгомжтой. Хөө ачи бүн чи бүр ямаа ямаа ойлгож байгаа шиг харагдсаа. За USDT dominance хэвд бол бас л муу айл яг таамагийг бол эндээс гаргаж ирсэн. За энд бол том таазан дээр ирчлээ. Хэрвээ стрэт бол бохилгоо ороод ирэх юм бол BTC үргэлжлэн онлт төвлөнг орж боломжтой гэдэг байдлаар Twitter дээр шинжлэх орж ирсэн. За энэ дээр нэгд бол дэшигээ зүтдэд. За энэ тааз тааз. За энэ тодорхой хэмжинд шал болж ирсэн. За урдны түүх нь арах юм бол дахиад энд шал болж ирсэн түүхтэй. За ингээд доошоо ирээ шалгаад ерөөдөө нэг иймэрхүү range хөдөлгөөнд орцсон байна гэсэн үг. Тэгэхээр одоо энэ маань бас нэг иймэрхүү паттерн үүсэж байна шүү дээ. Тэгээд магадгүй доош ирэх юм бол нэг 6.24 өгсөн дээрээ шалгаад өсөлттэй хөдөлгөөн орж ирэх юм бол биткойн дээр энэ жижиг өсөлттэй хөдөлгөөн орж ирээд нөгөө 38 гэсэн шин дээр ирнэ гэсэн үг. Тэгэхээр 38 гэдэг 37800 зана 38 орчим бол нэлийн том тааз байгаа. Тэгэхээр энэ таазанс ямар хариу үйл авах вэ гэдэг нь нэлийн бага цаг руу орж аваад харна гэсэн үг. Энэ дээр магадгүй хаш очлоо гэхэд нэг иймэрхүү доошоцох магадлалтай батарей нүсчих юм бол батарейныхаа нал дээрээс нь entry task бол сэтрүүлээд task бол жижиг цаг дээр даваарж хаад add entry ингээ хийгээд тэгээд явчихна. За магадгүй дээшээ хүчтэй том candle гарч ирээд одоо энэ бүхэн шиг байхгүй том хүчтэй candle гарч ирээд энэ дээрээ support тогтоо нэг иймэрхүү дээшээс том магадлалтай батарей нүсэх юм бол эндээс нь long арилжа. Аа. Хийх маягтай. Арилжаанд бол хийнэ гэсэн. За хэдүүлгийн BNB-г ярьж байгаа гоё байсан шүү дээ. Энийг хизээ үлээ нэг хэдэн дугаар юм н оруулжсан шинжилгээ.
Би дээр л үйсэн. Цаг гэдэг юм их хөөрхөө. Мэдээж арилжаанд орсон бол нам мэдээж юм их ашигтай нэлээ. Эсвэл удаан арилжаа барьж байгаа л тийм мэдээж одоо энд шинэ юм их батар нүсэт. Дээш стерцэн тохиолдолд энэ дээр бол break even stop loss-ыг бол дээш шахаж өгөөд хааш доошоо савсан ч гэсэн энэ хэд л ашигтай гарах юм их stop loss management-ыг бол сайн хийгээд гарах гэдэг. Тийм учраас энэ шинжилгээг бол ихэд л оруулсан гэж ойлгож байна. Тэгэхээр ихэд бол бид нар хизэж маркетинг 100% таамаглаж чадахгүй те одоо жишээ нь хизээ ингээд хааш одоо эндээс лонг арилжаатай яваад би нэгээсээ амар удаан байрна гэсэн чинь хизээ Америкт хоёр дайтаж мэдэж ингээд доош унжуурч хизэж мэдхгүй учраас таамаглаж чадахгүй учраас айллах брик эвнэ шахаад яваад байвал иймэрхүү огцом хөдөлгөн дээрээс одоо ашигла хамгаалах бүрэн боломжтой байгаад нэг нийт цаа одоо гайгүй гаралтыг бас яг хурдан хааж гайгүй хэцүү байдаг те тийм шүү дээ. Та тэрийг хайрлаад халамжлаад тахтай. Чи тэгтээ бас найз хүн гоочоос хайр халамжийн талаар мэдэх хэрэгтэй. Сайн мэдэхгүй байна. За, Салона дээр бүлэг би наадах уу ганцар хэзээ. Тэгээ. За, Салона дээр юу харагдаад байна вэ гэхээр за энд нэг юм их үу. Доош ут магталтай том батар нь энд таазсан. Энд шал. За, энд шал. За, энд шалыг бол доошоо ингээд энэ дээрээс юм их үу бэрштай нүсчээс доошоо сэтэрсэн. За сэтрээ доошоо бол энд ойгивцсэн. Одоо эндээс магадгүй дахиад нэг их correction хөдөлгөөн орж ирээд доошоо сэтрээд эндээ бүр баг цаг руу орох юм бол за энд нэг иймэрхүү дахиад доошоо магадтай жижигэн батай нүсэж байна гэж харж болохоор. Тэгэхээр ихэд бол биткойн дээр биткойнаа ерхэд бол альткойнод маань дагаж хүлээд байгаа учраас аль болох биткойн дээр шорт арилж яаны боломж гарсан тохиолдолд бол альткойн дээр илүү шорт арилжаа хийх бодолтой байх шүү. За, голд юуд? За, голд бол нэлээд сайн өсөлттэй байгаа. Инфляци мэдээтэй холбоотой бас нэлээд өндөр өсөлтүүдийг бол ингээд үзүүлээд явцсан. За, өөнийхөө хажуугаар энд нэг ийм шал байна. Нийт нэг ийм шал одоо ингээд бол шал гэсэн бүсдэр ирж байна. За, ингээд нэг цаг руу орол арах юм бол манай өөрөө энд шал байсан бүс энд шал энэгээ тааз гэсэн зүйлээс тэгээд одоо эргээгээ нэг юм их пул баг маяг хөдөлгөн орж ирээд энэ засгүй магадгүй энэ маань өөрөө фейк аут хөдөлгөн болж таарад буцаа батарын дугаараа дүнэлтээ хөдөлгөн үржих боломжтой. Засгүй эндээсээ пул баг гэж үзчихвэл дэшегээ лонг арилж амжих юм бол энд нэг жижигхэн тааз байгаа даа. Энэ таазыг дэшестрэд гараад ирэх юм бол ерөөдөө бол нэг all time high л гоо ерөөдөө бол нилийн төгч болох гэсэн бодолтой бол байгаа. За, доллар индекс хэд бол инфляци бол буурж байгаа талбаатай бол нэлээ том уналтын хөлгөөнд ороод ирсэн. За, энэ уналтын хөлгөөнд орж ирсэн correction хөлгөөнд ороод ирсэн унсан. За, дахиад магадгүй эндээс нэлээ том төсөр хөлгөөн хийх гэж амбал өгсөн бодолтой бол байна. Тэгэхээр ингээд нэг юм их олоотын шалгалтай bearish дээр нүсэх юм бол доллар индекс хэд бол ихэд бол тренд нь доошоо одоо багцгийн дөрөн цагийн тренд дээр танда lower low хийгээ одоо харж авах. Lower low. Дээшгээ higher хийж чадахгүй. Lower high. Тэгэхээр нэг иймэрхүү байдлаар юм бол доллар индекс бол доош харагдаж байгаа учраас голдыг бол ерөнхийдөө бол дээшгээ long all time high гэсэн бүс рүү нэг ширээ шалгах болов гэсэн бодолтой бол байна. За, ерхэд бол ингээд энэ дугаараа дуусгая. Том уйлаад байна. За, тэгээд дараагийн дугаар уулзлаа. Баяр та. Том уйлаа.